Та бүхэн Зар Мэдээ Сонин редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн Зар Мэдээ зэгмийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Тогтмол хэлбэлцэхгүй тогтвортой санхүүгийн өсөлт 7 хоног 4.3%-аас 620%, 1 сард 16%-аас 25%, 1 жил 193.4-өөс 323%-аар тогтвортой тогтмол өсгөн өгөх боломжийг танд санал болгож байна. Утас 90 тэг 958, 70 тэг 958, 96 тэг 4 33 34, 99 71 тэг 66. Орчин үеийн крипто валют үнэгүй мэдээлэл сургалтанд таныг урьж байна. Цаг үеэсээ хоцролгүй санхүүгийн эрхчлөөнд хүрч хангалуун амьдрах боломжийг мэдхийг хүсвэл манай сургалтанд ирээрэй. Утас 90 тэг 958, 70 тэг 958, 96 тэг 4 33 34, 99 71 тэг 66. Мэргэжлийн тоогооч 1 хүн, цэцэрлэгийн багш 1 хүн, сүлжимлийн сүлжигч 2 хүн, хийтэлчин 2 хүн тус ажилд авна. Жиж хотын төд байрлалтай ажилтны хүүхдийн цэцэрлэгтээ ажлын цаг 9-өөс 18 цаг хүртэл шаргал кашмир компани утас 70 тэг 97 13, 89 93 97 13, 88 тэг 96 50. Тавилгын үйлдвэрт мужаан жолооч болон туслах ажилтан авна. Бүтээлцдэггүйтэй багаар ажиллах чадвартай 24-өөс 35 насны эрэгтэй байх. Утас 91 тэг 4 80 тэг 6. Corel болон Photoshop дээр ажиллах чадвартай эмэгтэй ажилд авна. Утас 90 15 40 82. 8 нэрийн дэлгүүрт кастчин ажилд авна. Тогтвортой ажилбал дэлгүүртээ ойрхон ажлын амьдрах байр гаргаж өгнө. Утас 88 11 85 89. Дүр сонжлогооны эмч ажилд авна. Ангах ухааны чиглэлийн ихтэй сургуулийг хүний хэмжээр төгссөн эмчлэх хэрэгтэй. Утас 90 тэг 1 25 32. Хүнсний технологи эсвэл хүнсний чиглэлээр төгссөн дадлага туршлагатай ачаалал даах, удирдан зохион байгуулах чадвартай, альваад хариуцлагатай 30-аас дээш насны эмэгтэй цэхийн мастраар ажилд авна. Утас 90 13 74. Гачуурдад байрлах асрамжийн төвд нийгмийн ажилтан болон багш мэргэжилтэй хүмүүсийг байрлаж ажиллах ажилд авна. Хүүхдүүдтэй хамт амьдрна. Утас 89 92 82 46, 91 91 30 71, 99 78 97 50. Улаанбаатар хотоос 35 км-ийн зайд нэг га газартай 35 үхрийн зогсоолтой фермер үхрийн хамт зарна. Жиж өвс тэжээлээ бэлдсэн. Үйл ажиллагаа жигд явагдаж байгаа. Одоо үхрнүүд нь тугалж байна. Утас 80 28 тэг 6 тэг 7. Хотын төв дэх дэлгүүрийн зүүн талд Гандрес дэлгүүрийн хойш зам дагуу 1 давхрын 3 өрөө 80 м2 байрыг түрээслүүлнэ. Үйлчилгээ офис чиглэлээр ашиглаж болно. Утас 90 тэг 98 тэг 8 85 81 10 тэг. Баянзүрх дүүрэг Жөкү хотхны 7-гийн 49 Б байр Б1 давхарт 350 м2 объектыг зарна. Үл хөдлөлийн гэрчлэгээ 2 байгаа хуваад зарж болно. Үн 180 саяас ярилцсан тохирно. Утас 86 11 тэг 5 68. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь хурдан шуурхаа үнэлгээ өндөр орон сууц хашаа байшин автомашин 99.11-т дугаар барьцаалсан зээл олгоно. Утас 86 тэг 77, 90 тэг 77. Таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр 5 тухтай орчинд зээл олгоно. Утас 77 10 20 80 60 20 20 80 70 20 20. Хишиг Бомбей Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц офис үйлчилгээний байр 99.11-т дугаар барьцаал шуурхаа зээл олгоно. Утас 90 тэг 4 76 56. Бид таны автомашиныг өндрөөр үнэлнэ. Урт хугацаа авийн хатан нөхцөлтэй зээлийг олгоно. Утас 95 11 37 39 99 тэг 6 66 78. Эбо Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 88 тэг 6 82 42 36 18 99 99 15 96 67. Финанс Стор банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин 99.11-т дугаар барьцаалсан 2.9-өөс 3.9% хүүтэй шуурхаа зээлийг өдөрт нь олгоно. Утас 85 18 88 40 85 18 88 85 18 88 60. Грид Капитал банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө болон 2005 оноос хойш үйлдвэрлэгдсэн автомашиныг унах гаражид хадгалах нөхцөлтэй барьцаалсан зээлийг олгоно. Утас 90 тэг 12 20 77 11 45 тэг 6 70 тэг 45 тэг 6. Mobicom-ийн дараа төлбөрт болон урьдчилсан төлбөрт нэгжний хэрэглээ өндөртэй бүх дугаарт оронтой харгалзахгүй 500 мянган төгрөгөөс зээлийг хурдан шуурхаа барьцаагүй олгоно. Дугаараа өөрөө бариад явна. Жиж нэр дээрээ нэг жил тасралтгүй ашигласан байна. Утас 90 30 60 80 94 77 55 99. Орон сууц объект хашаа байшин авцогсоол автомашин барьцаалсан. Бүх төрлийн зээлийн хувийг 3.5% болгон буурууллаа. Утас 90 тэг 8 52 56 99 тэг 5 55 98 70 16 96 96. Танд яралтай мөнгө хэрэгтэй болсон бол манай санхүүгийн байгууллагад хандаарай. Утас 88 11 81 70 88 11 81 72. Автосурын чиглэлээр тасралтгүй 2 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Өөрийн гэсэн байнгын үйлчлүүлэгч харилцагч нь тогтворсон. Өөрийн өмчиллийн 470 м2 өмчиллийн газартай 230 м2 талбайтай автосурын газрыг бүх тоног төхөөрөмжийн хамт зарна. Утас 90 тэг 3 81 тэг 6. Хар хорин захын урд үйлдвэрлэлийн зориултаа газар зарна. Утас 90 32 62 64. Ашиглалтанд орж буй 2-оос 3
22-өө 5860-аас 7774 м2 тансаг зэрэглэлийн байруудыг 1 м2-ыг 1,690,000-аас 2,400,000 төгрөгийн хооронд зарна. Хүннүү моолын урд. Утас 9818 5999. 3 дугаар хороолол засвар хийсэн сургууль цэцэрлэгтэй ойрхон 2 өрөө байр зарна. Утас 96 26. Сонгойрхон дүүргийн орчлон хороолол 5500-ны 32 м2-д 2 өрөө байр яаралтай зарна. Утас 8819-4-5 байр зарна. Утас 99-7 6114. 2017 оны 3 дугаар сард ашиглалтанд орсон Барс захын хойно номон апартментэд зам дагуу байршилтай 2 өрөө 5500-ны 64 м2-д шинэ байр борлуулалтын үнээс хямд зарна. Утас 99-7 6114. Шинэ өглөө хотгонд дулаахан наран талдаа цонхтой тавилгатай 2 өрөө байр урт хугацаагаар түрээслүүлнэ. Утас 88-5 88-9 88-10 11-87. Төгс гоо зүү галбиржуулалтын тураах салон гоёлын 6D 7D шивээсний сургалтанд аялалд авч байна. 6D шивээс суралцах хугацаа 7 хоног, өдөр бүр 3 цагаар сургалтын төлбөр 199,000 төгрөг. 7D сургалт суралцах хугацаа 7 хоног, өдрийн 3 цаг, төлбөр 199,000 төгрөг. Утас 88-4 44. Өнөр дизайн компани хулдаасан хэвлэл, автостикер хэвлэл, фото хэвлэл, лазер болон өрмийн ухалт, биет үсэг, лед хаяг, гэрэлт хайрцаг, хөөсөн самбар, өргөмжлөл, урилга, нэрийн хуудас, боршуур их бэлтгэл, хэвлэл хаяг рекламны цогц үйлчилгээг үзүүлнэ. Утас 933 22 11, 8033 22 11, 9148 дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийн, компьютерийн програм хангамж системийн суурилалт хийн, техник хангамжийн гэмтэл онцлон засварлана. Утас 99-75 78 11 компьютер дуудлагаар форматлан хэрэглээний програм суулгаж, драйвер таниулж, вирус устгах, мөн мэргэжлийн програм хангамжаар хангана. Утас 95 67 41. Зай төвшин дээр компани Англи, Америк, Япон, Канада улсуудад барилга, уул уурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эм цовлогч, авт тээврийн мөн бусад чиглэлүүдэд олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэж байна. Манай компани нь аль бие усны бүртгэлтэй гишүүн компани юм. Утас 99-5 21 38 86 86 21 38 70-21 38. Та бүхэндээ хамгийн хамт үнээр аяллуудаа санал болгож байна. Мартагдашгүй аяллыг бүтээцгээ урайнд улаан ууд ихтгэл 550,000 төгрөг, манжуур газраар 280,000 төгрөг, хайлар манжуур онгоцоор 480,000 төгрөг, Бээжин 800,000 төгрөг, Хөх хот ордоос 750,000 төгрөг, Хайнан 1,200,000 төгрөг. Шанхай Диснейленд хамт олноороо бол та өөрсдийн сонгосон өдөрт аялах боломжтой. Аялагч бүрт Азийн суглаа дагалдана. Чингүн Travel компани. Утас 99-89 Royal Tour United компани таныг итгэл там булаауд хотын онцгой урамшуулалтай аялалд орж байна. Утас 88-68 2015. Өвөрмөс давтагдшгүй загвартай Батбих хашааны хорыг харцах өвчтэй, гоёлын энгийн гидро шахалтай, маш цэвэрхэн гүлгэр алдаагүй болоогүй зарна. Утас 86-86 40 95-86 40 40. Төрөл бүрийн онкос, ширэм төрбаа, хөнгөн цагаан, зэс, гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96-65 51-92. Цул төмөр, барилгын хаягдал төмөр турбаа өндөр үнээр хаягаар байнга авна. Утас 88-47 60-82. Овтрон компани банк болон кассийн тоног төхөөрөм зарна. Баталгаат хугацаа 12 сар. Утас 88-11-11 91-99-13-11-91. Тээний температур тохируулагч төхөөрөм зарна. Утас 99-86-78. Эмчилгээний зориулалтаа гоо сайхны хар савн зарна. Хүргэлт үнэгүй. Утас 88-82-17-58 80-24-68. Пластик центр компани Гялгарууд байнга авна. Утас 88-84-49-62. 2017 оны 6 дугаар сард авсан шинэ Epson i360 өнгөт принтер зарна. Утас 85-15-66-70. Пүрүүс 10 зарна. 1998 онд үйлдвэрлэгдсэн 2015 онд авсан үн 4.5 сая яаралтай зарна. Утас 88-40-95-40. Чирэгч Nord Benz болон нүүрсний чиргүүл авна. Утас 98-28-91-14. 10-ын зузаан ханта 425-725-ын диаметртэй сайн чанарын хуучин турбаа маш хямд зарна. Утас 99-6-54-72. Бүх төрлийн төмөр өндөр үнээр өөрсдийн унаагаар очиж авна. Утас 99-6-54-72. Герман цахилгаан халаагуур зарна. Лед дэлгэц болон удирдлагатай зориултын хөл болон ханам тогтоогч дагалдана. Утас 98-98-88. Герман улсын Silver Crest брендийн агаар хуурайшуулдаггүй цахилгааны зарцуулалт маш бага. Электрон самбартай алсын удирдлагатай градус болон цагийн тохиргоотой эко халаагуур зарна. Утас 91-11-52-16. Та бүхэндээ Зар Мэдээ Сонин редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн Зар Мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна.